Манаха энэ багшир эгөө байгаа юм багтаа. Ирээг байна. Ош мань ингэж байгаа байхгүй нэг багшид зориулдат нэг хитэн шүдэг райм битсэн байхгүй юу? За та нар сонсхоо ингэж байгаа байхгүй юу? Манай бол компани босс, аси багш хажууд нь хумхын тоос, амтаг цайлын сохор зоос, толгойд хүснэ хоньны ноос гэж байгаа. Яа на ямар гоё болсон. Гоё. Ош мань нэг юм зохиос байхгүй сонсдоо. Би бол амьдрлийн нахиа, багш бол азгүй дахиа. Надад муу тавьж битгий гангара. Нармайгийн чи нээш юм уу гахаа юм гэж байгаа. Гүнаач яг боломж ийм байна да. Дараагийнх нь ингэж байгаа байхгүй заяо. Аси гавьяат багшаа, надаас айж агшаа. Хоосон толгоогоо тогшоо, гэрлүүгээ явган шогшоо гэж байгаа. Ямар уу? Бэлгүүнээ. Надад нэг юм райм байна. Чи хэвчээ. Бэлгүүн бол балай, багш харин далай гэж байгаа байхгүй. Та наа хутлаа битгий багш багшныг дойдгож мойдгон л доо. Дараагийнх нь ингэж байгаа байхгүй заяо. Би бусдаас содон, охид намайг бодно, багш бол сүүлний годон, дургуй хөрвөл зодно, тэнгэрийн орн руу одно гэж байгаа. Эндээс заяо, тэр годон гэдэг хэсэг бол үнэхээр гоё. Тэрийг би 2-3 удаа заяо. Багш бол сүүлний годон. Багш та хүүхэн ч өгсөн их өргөний эзэн юм. Багш та. Юу гэлэг нэ чи юу ш? Та нар заяо, ихтэй хичээлээ хийчихэд дараа над өглөө мөглөөгээ бод мэдв. Би зүгээр өглөөд өглөө мэдвгүй байн. Би бол багш, та нар бол нухц мэдв. Миний цаад ном байна, таны цаад сум байна заяо. Мэдв. Би бол олон жил олон аавын хөглөд ном заасан. Та нар олон жил аав ээжээсээ ном мөнгө саасан заяо. Болж штэ өгшө. Гэтэ тэ та биднийг сумтай гэлээ штэ тий. Бид нар хэдий сумтай ч гэсэн таны дэргэд юмтай л байгаа байхгүй юу? Тэгэл. Тэгээ та бол юуч гүш та бол юуч гүс сэтэрхий зүүчгүү цайны сүүчгүү хоол амтлах цуучгүү л байгаа байхгүй юу? Оо за. Тэгээ дээрэс нь дандаа биднийг усан толгоонуудаа гэ тий. Миний толгойд ус байна, таны хамарт нус. За за за. Оо сай юм уу юу ээ гэсэн. Ай? Кристоф, давал болохгүй шүү гэсэн. Хүүсэн чи ямар хөөрхөн хүүхэн бэ хинбэ? Миний ханьяа! Хуваа та хацгүй та та хутуу үсэрээ. Маа наашгүй гамтэн нэ. Миний хана өнөөдөр охинтойгоо гурлаа гоё юм дэвэхгүй том шага. Би одоо 5 цагаас хуралтай шттэ одоо. За за тэгвэл яах вэ? Хуралтай одоо. За тэгвэл яах вэ? Охин битэр явъя цаа юу? Омдоогүй шттэ. Омдоогүй. Зигзичгээд бас сайхан амтэн шүү миний охин чи. Хөөе болгоомжтой хугарлаа. Зэ. Миний охин өнөөдөр маш чухал өдөр шүү. Заа юу? Аха. Миний охин чи нөхөрт гарах гэж байгаа юм байхгүй юу да? Харин тийм ээ ээж. Би бүр сандраад байна. Яа на ээж чи гэсэн сандраад байна. Харин тийм. За миний охин. А? Тэр аав ээж нь ирээд гуухаар аятайхан байдэн шүү. Гэрт нь очиод болгоомжтой агараа яана маргааш буцаагаад аваад ирэх үедээ миний охин. Аа, за гайгүй байх уу, гайгүй байх. Юу гэж тээ? Ээж нь яг гуугаад ирэхээр ширээн дээрээ зарагдсан бараг буцаахгүй гэсэн утгатай юм бичээ тавьчихэ. За юу? Ээж ээ, битэ тэгэлтээ. Өө нэрээ манай найз залуу юу яа гэсэн? Уулц газар руу товлцоод уцаар хэлье гэсэн. За ашгүй дээ миний охин. Явх уу? Явъя. За тэгээ. Ашгүй гинээч. Шалахгүй юу юм бэ? Би өнөөдөр ингэж хэлсэн бохгүй наа. Би өнөөдөр чамаага аав ээжтэйгээ аль биесээр танилцуулнаа. Би өнөөдөр чамаага аль биесээр гуйж аав гэж хэлсэн бохгүй юу? За тэгээд. Тэр чинь манай аав ээж одоо бүгдээрээ хадаад байдаг бохгүй юу? Аа. Тийм болохоор багшаатай заяо. Миний аав болоод миний найз гэдэг гуйгаад гिच.
Яа, тавиачаа. Би энэ яагаад? Чи тариагаа харагдуулаад байгаа чи.
чи уундаа таачаа хүн авчирчаад үу энийг нэг дээж даргалчих байлгүй үү те а насаараа чөлөөтөр барилдсан хүн байдаг болгоомжтой шоо чи хош энэ нь даврах төвшин байх юм их хинэ босоо чи хош үу энэ яах гэдэг юм бэ энийг дээж даргалчих байлгүй те яач чад байгаа юм бэ юу вэ гүйлэх чи хой ямар танил хөөх вэ Аа. Хүнийг биш болоо явчихчихв. Юу? Чи цагийн цагийг нь харитаа надад хүлээж харуулаад гач. Ачи. За. Очи яач чадсан бэ хош? Яасан бэ чи? Түрүүнөөс босоо зүгээр цагийг харуулчихгүй маяглаад байгаа. Наадга байж авч байгаа дахиад тонгор. Сайн зөндөө барилтлаа. Сарма ороо. Оо зөндөө барилтлаа штэ. За. За тэгэл багш. Аава. Аава. Ямар хоо юм би нэ хара? Одоо ингээд арахгүй аавтаа болж байна шүү дээ энэ чинь. За миний охоо. Охоо баг шууд хүлээгээд авч байгаа юм би шүү. Ёстойгой. Бидэгт бид хатгав. Ёс. Ёс. Га муу нөгөө сайн ижил гэж үгүй. За хүндэрмээ. Танд юм уу? Арахгүй яах вэ? Охоо би нэгэ мэддэг ус бүргой харин энэ чинь. За. За хүндэрмээ. Чи сайн ч хүүхэн сайхан ч хүүхэн за чи гол юм яриач хүүхэн хүүхэн гол юм яриач ээж рүү хандраадгүй хайшаа юм байж гол юм яриач цаавч маг насан туштай хайлж ирсэн насан туштай хайлж болно амргийн ажилла дараа нь болооч энэ хайшаа юм ээж за тэгэд гоохт гошуул за би өөрийгөө танилцуулъя тэгэлгүй яа намайг ундрмаа гэдэг энэ миний төрсөн охин ганц цэг за Энэ хүнийг Асиа гэдэг төрсөн хүү тэр. Асиа өгч ч одоо Монгол мэдэн штэ гавья тулсан. Харин энэ хүү нь хой нууц хүн юм шиг байгаа маа. Өнөөдөр гинт мэдлээ штэ би. Тэнцний бүмгэн дээрээс мэдгэж байгаа аахгүй юу? Одоо өөрхи 10 жил нууц явсан байгаа маа баг. 10 хэд жил ч нууц юм те өөрхи аа. Таамаг гэдэг энэ Асиг авга гэдэг таних хөөг ингээ явж байгаа багтаа. Ардуур гялцуулаа нөхөр аа. Тэтэрэ тэтэр хэдэн газар чи аа. За яг хоё. За тэгээд. Миний охин хэдэн оны хүлээ? 84. Чи хэдэн оны хүү? 85. Оо, энэ хараа хой. Хой, 84, 85 онд би чинь улсад зээрэнцэг шидэлтээр нэг номерт бичигдчихлээ шүү дээ. Алтан медаль эзэн байлаа шүү дээ. Зээрэнцэг шидэлтээр аа. За. Наад хүний чинь төрсөн охин нь энд зогсож байна. Би. Тэр хүний. Чи шиг шиг. Хой. Хэдэн газар зээрэнцэг шидэж юм бэ чи чи? Энд үн шидсэн шиг шидсэн байна. Энд басны жижиг зэрц юу болоод байгаа юм бэ? Хөөе багшаа та ойлгоод байна. Аа. Манай аав ээж бүгдээ гадаад төрөд юм аа. Тэгээ өнөөдөр би Асиа багшиг миний найз гэнэ гойж өгөөч туслаач яа гэд. Тэгээ багш надад туслаж байгаа юм. Хөө тэгэд гэхгүй яа тийм бэ юм. Аа. Би ямар хүнд үгүй гэж хэлж чадах биш. Аргаа мураад гээ явчих май. Тэгээ май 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 май. Аа. Чи гоо гадаад тэ. Май май май. Хөө тэгэд ингээд ингээд таа бүрэн чи нэг тал болчих юм уу? Тий. Гүтэ энэ яах юм бэ энэ ч үгүй. За ч одоо би тэгэл энэ талт нь одоо нөө ээч чинь нөө батцдаг мөн биз дээ. Мөн ши буруу таниад байна уу? Мөн мөн мөн. Аа за тэг ээчтэйгээ яасан айдлаа. Би ч одоо эдний ээчтэй чи 84 85 он тэрэнцэг шидэлцэж явлаа хоёулаа. Аа. Тэг би тэний дээрч юм уу? Юу чи миний дээр юу сажаад байгаа юм бэ чи чи? Уцтам уулгаач ба чи чи хадгав. Юу чи миний зэрцэг байд. Би спортын зэрцэг ярьж байна. Чам шиг би жижиг зэрцэг шиддэг ч хүн биш би. Надад 55 том зэрцэг байна надад. Хамгийн доодлын зэрцэг нь одоо 28 та зэрцэг байна. Юу вэ энэ одоо? За тэгээд одоо юу яа? Нааша тоочч байж. Бас би ээж ин мэд юм байна. Аав нь бас сайн танихгүй. Тэгтээ хаа өмнөөс надаг юмдрыг өгчээд байгаа бас яах. Өнөөдөр цай өдөр юм байна. За за за. Ээ! Бойдоо чи энэ маань та дарж аддаа штэ чи чи. Нэг том мөсөн уршигэл юм нүүх юм аа. За одоо тэгээ яах вэ одоо? Одоо хүн нэмэгдүүл хүнс нэмэгдэн гэж одоо хүнсний үнийг хүнтэй болж байгаа үед хэзээ нэ? Одоо багцахгүй. Одоо энэ ширээч багцахгүй. Юу яа? Тэд бүр VIP руу дөрүүлээ та нарыг дайлиг гэж бодож байна. Тийш орч юу одоо? Яах вэ? Хурд зураг бараг барилцчих байш шүү дээ. За гавьяат яах вэ? Сайн нэг андуу энд юм байлгүй яах вэ? Тийм бидтэй чи. Энийг ийм үг байдгийг. Миний цонхон доогор хүмүүсийн урсгал урсдаг юм аа. Алдаа оног дэнслэн амьд симфон ихшгэлдэг юм аа гэж үг байд. Ийм штэ гавьяат минь. За, сайхан үл дэлгэрэх бол. Өөрөө хоорой за тэр илрүү орой. Ямар сайхан юм бэ?